2 жилийн өмнө үхчихсэн Болдоо дүрээгээ байсанд Гэрлээгийн хамаг бие царцах шиг болжээ. Гэрлээгийн гадаадад суралцах хугацаа нь дуусч Германаас нисэн иртэл түүний хайртай залуу Эрдэнэбат тосч авчээ. Энэ үед түүнтэй хамт нэгэн монгол залуу бууж ирсэн. Өнгөрсөн жил суралцах хугацаа нь дууссан ч Германд нэг жил ажил хийж байгаад Гэрлээтэй танилцаж түүнийг буцах болохоор цугтаа нутаг буцаж ирсэн Болдоо гэгч залуу байлаа. Тэгээд тэр гурван машинд суун хотын төв орохоор явах зуур Гэрлээ Эрдэнэбатад хандаж, энэ залуу Германд байхад надад их тусалж дэмжиж байсан миний сайн найз гэж танилцуулжээ. Хэд хоногийн дараа Бата Гэрлээд хандан Болдоо гээд байгаа тэр залуу чинь арай чамд хайртай юм биш үсттэй гэж хардах маягийн юм ярихад Гэрлээ. За, юу гэж тийм байх вэ? Тэр чинь зүгээр л миний найз байхгүй юу гэсэн байна. Тэгэхэд Бата эртээд буян тухайгаас нааш ирэх замд тэр залуу нь над руу их л муухай хараад байсан шүү. Тэр лав дотроо намайг үзэн ядаж байсан байх. Тэгэхээр тэр чамд зүгээр минь илтдээ гэв. Тэр хоёрын яриа ингэсийгээд өндөрлөв. Гэвч 7 хоногийн дараа Болдоо Гэрлээ рүү уцтаж би чамд хайртай гэдгийг чи мэдэж байсан шүү дээ. Тэгээд яагаад Монголд найз залуутай гэж хэлээгүй юм бэ? Би Германаас ирсэн учраас худлаа хэлсэн юм. Яг үнэндээ гэвэл би чамайг л дагаж ирсэн. Чи намайг Батааг хараад ямар байдалд орсныг мэдээгүй байх. Надад Монголд хийх ажил байхгүй. Хоёулаа Германд очиж сайхан амьдаръя. Би чамд хайртай. Би чамгүйгээр амьд явж чадахгүй гэх мэтийн юм ярив. Тэгмэгц Гэрлээ түүнийг огт тоолгүй утсаа тасалчихав. Гэвч Болдоо ахин ярьж чи надтай амьдрахгүй бол би амиа хорлохоос буцахгүй шүү гэсэн байна. Гэрлээ мөн эрс няцаагаад утсаа таслав. Гэтэл нэг өдөр Гэрлээ нэгэн захиа иржээ. Задалж үзвэл чамайг энэ захиаг авах үед би аль хэдийнэ үхчихсэн байх болно. Тэглээ гээд би чамайг орхихгүй. Заавал эргэж ирнэ. Тэгээд Бата та хоёрын сайхан амьдрахыг чинь ёстой харнаа. Болдоогоос чинь гэсэн байлаа. Хэд хоногийн дараа Болдоогийн цогцсыг нэг орхигдсон байшингаас өөрийгөө боогоод алчихсан байдалтай олсон зураг сонссон гэж. Энэ явдлаас 2 жил өнгөрөхөд Бата Гэрлээ хоёр хүүхэдтэй болж Болдоо гэдэг хүний нэр ор тас мартаад байв. Тэр хоёрын хүү ч хэлд орж хөөрдөн хөөрхөн боллоо. Гэтэл нэг өдөр Гэрлээ гал тогооныхоо өрөөнд хоолоо хийгээд зогсож байтал хүү нөгөө өрөөндөө ганцаараа ярьж гарав. Тэгснээ бүр ход ход гинэж эхэлжээ. Гэрлээ эхэндээ зурагт үзээд байна гэж бодсон ч түүнд нэг л эвгүй санагдаад явчихав. Тэгээд сандраад хүүгийнхээ байсан өрөөнд ортол хүү нь цонхны хажууд зогсож байв. Цонхыг хэн онгойлгосныг хүү мэдэв. Онгорхой байв. Цонхоо хааж байтал хүү нь түүнд ямар нэгэн юм өгөв. Түүнийг аваад хартал аль 2 жилийн өмнө ураад шатаачихсан Болдоогийн нөгөө захиа дүрээрээ байж байв. Гэтэл хүү нь энийг ээждээ битгий өгөөрэй гээд Болдоо надад өгсөн гэж хэлэхэд нь Гэрлээгийн дотор пал хийгээд яах ч учраа олохоо больж айдас төрөв. Гэтэл хаалганы хонх дуугарч Бата ажлаасаа ирлээ. Хоолоо идэж байх зуураа Гэрлээ саяын болсон зүйлийн талаар ярьлаа. Түүний яриаг Бата нэлээн сонсож байснаа. За, тийм юм гэж юу байх вэ дээ? Цонх салхинд онгойчихоо л үсттэй. Бас хүүхэд өдийн насан дээр элдэв дэмий юм чалчихаар одоо юу гэх вэ гэд нэг их хойшилсонгүй. Тэр шөнө Гэрлээгийн нойр ер хүрсэнгүй. Хэн нэгэн түүнийг хаанаас ч юм цоо ширтээд байх шиг санагдаад унтаж чадсангүй. Ийм байдлаар арай гэж өглөө болгож хоёулаа ажилдаа явж хүүгээ дээд давхрынхаа эмээ дээр орхиод явлаа. Гэрлээд үргэлж нэг юм дагаад байх шиг санагдаад зөрж өнгөрсөн хүн бүрийн нүд яг л Болдоогийн нүд шиг харагдаад байв. Арай гэж ажлын цаг дуусч хүүгээ авахаар Должин руу орлоо. Гэтэл Должин гуай танай хүү чинь өнөөдөр чинь ганцаараа яриад инээгээд байлаа. Хэнтэй яриад байгаа юм бол доо гэхээр Болдоо ах гэх юм. Болдоо гэж хэн юм бэ гэв. Тэднийгээс хүүгээ аваад гарч байхдаа Гэрлээд үнэхээр аймшигтай санагдаж байлаа. Гэрлээ хүүтэйгээ гэртээ ортол Бата хоолоо хийчихсэн хүлээж байв. Тэгээд гурвуулаа хоолоо идчихээд унтацгаалаа. Тэгтэл шөнө дундаа гадна хаалганых нь түгжээ торхийг чимээ гарав. Гэрлээ өндийгөө тартал анзаарагдах юм байсангүй. Бата юу ч мэдсэн шинжгүй хурхиран унтаж байв. Гэтэл хүү нь уйлах чимээ нөгөө өрөөнөөс сонсогдлоо. Гэрлээ босож сэмээрхэн явсаар хүүгийнхээ унтаж байсан өрөөний хаалгыг гаднаас нь чагнавал яах аргагүй нэгэн эрэгтэй хүн хүүтийнээр байв. Гэрлээ зориг гаргаж хаалгыг нь онгойлготол хүүгийнх нь орны хажууд нэг хүн зогсож байснаа түүнийг хараад зог тусав. Сайн харвал 2 жилийн өмнө үхчихсэн Болдоо дүрээрээ байсанд Гэрлээгийн хамаг бие нь царцах шиг болжээ. Гэтэл нөгөө хүн түүн рүү дөхөж ирээд нэг л эвгүй хахирган дуугаар Би чамайг их санасан шүү гэж хэллээ. Энэ үед гадаа аянга цахилгаантай бороо орж байсан бөгөөд цахилгаан цахилах гялбаанаар тэр хүний нүүр хэсэг нь гэрэлтлээ. Гэрлээ байдаг чадлаараа хашгиртал Болдоо салхи шиг цонхоор гараад явчихав. Гэрлээ болсон явдлыг Батад хэлтэл тэр арайхан итгэжээ. Ингээд маргааш нь хоёулаа хийд очиод ном уншууллаа. Тэр шөнө янз бүрийн юм болсонгүй хоёулаа хүүгээ аваад гурвуулаа унтав. Номын хүч нөлөөлснийхүү бүү мэд 7 хоног амар тайван байв. Гэтэл Гэрлээ нэг өдөр ажлаасаа тараад Должингуй руу орох гээд хүүгээ авах гэж явж байтал Должингуй их л сандарсан байдалтай. Танай хүү чинь байж байснаа гэнэт гараад гүйчихсэн. Би гүйцэхгүй болохоор барьж чадсангүй. Хойноос нь хартал гэр лүүгээ орчих шиг болсон. Таных руу яваад орсон чинь хаалга чинь түгжээтэй байна лээ дээ гэв. Гэрлээ Батааг ажлаас нь дуудаж хаалгаа онгойлгох гэтэл гацчхаад онгойхгүй байлаа. Тэр хоёр гайхан хаалгатайгаа ноцолдож байтал гэр дотор нь бөөн утаа шуу болж аяга таваг хагарах юм тум ийш тийшээ шидэх чимээ гарч эхлэв. Тэр хоёр сандран арайхийн хаалгаа онгойлгон ортол хамаг хөшгийг нь хаачихсан хав харанхуй байлаа. Харанхуй өрөөний буланд хүүгийнх нь уйлах чимээ гартал тэр зүг харвал нэг хүн суугаад ямар нэгэн юм уншаад байлаа. Батаа гэрэл асаах гээд унтраалга нь хүртэл тог цохижээ. Яг энэ үед Болдоо босч ирээд Гэрлээд би чамтай амьд байхдаа амьдарч чадаагүй. Чамд дараагийн амьдрал хүлээж байгаа гэдгийг сануулгаар ирсэн. Чи намайг мартах учиргүй. Үүнийг сонсоод Гэрлээ олдмол мэдрэл муутай болсон гэнэ. Аймшигт түүх дахин давтагдсан.